улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын засгийн газраас 2022 оны 1-р сарын 14-ний өдөр улсын их хурл өргөн мэдүүлсэн хөшгөн хөндийн эдийн засгийн чөлөө төс байгуулах тухай улсын их хурлын тогтоолын төслийн хэлцэх эсэх асуудлыг улсын их хурлын 2022 оны 3-р сарын 17-ны өдрийн нэгдсэн уралдаанаар шийдвэрлэж төслийг анхны хэлэлцүүлэгч бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын хороо шилжүүлсэн. Эдийн засгийн байнгын хороо 2022 оны 4-р сарын 5-ны өдрийн уралдаанаар хөшгөн хөндийн эдийн засгийн чөлөө төс байгуулах тухай улсын их хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгээ явууллаа. Байнгын хорооны хуралдаанаар тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгээ явуулах үед төслийн талаар зарчмын зөрүүтэй санал гараагүй тул улсын их хурлын гишүүн Жэган Баатар Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-22 дахь хэсэгт заасны дагуу төслийн анхны хэлэлцүүлгийг эцлэн батлах үе шаттай нэгтгэн явуулах гормийн санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ хөшгөн хөндийн эдийн засгийн чөлөө төс байгуулах тухай Улсын их хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцсэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхэнд хүсье. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.